За салбар зөвлөлөөс нийтдээ нутгийн захиргааны байгууллагуудаас ирүүлсэн 99 оронтой тусгай шалгалт зарласан. За тусгай шалгалтанд нийтдээ 47 сул оронтой дээр 63 иргэн бүртгүүлсэн байна. Тэгээ ингээд сонгон шалгуулалтыг зохион байгуулах комисс маань цахимаар ирүүлсэн материал албаншлын тодорхойлтын шаардлага хангасан. Иргэдээс өнөөдөр төрийн албаны тусгай шалгалтыг 3 хэлжээр зохион байгуулж байна. За үүн дээр төсвөшмөл дээр 47 иргэн бүртгүүлснээс за шаардлага хангасан 34 иргэнээс 2 хэлжээр тусгай шалгалтыг авж байна. За туслах төсвөшмлийн албан тушаал дээр 15 иргэн бүртгүүлснээс за албан тушаалын тодорхойлтын шаардлага хангасан 14 иргэнээс ингээд нийтдээ өнөөдөр за салбар зөвлөлөөс тусгай шалгалтыг зохион байгуулад авч байна.